За баярлалаа. За тэгэхээр орон нутгад төсвийн тодтоглолыг хийх асуудлыг ойрын хугацаанд бас шийдэж өгмөр байна. Бүх аймаг сумд өөрсдийнхөө нөөц бололцоог шавхаад өнгөрсөн одоо хугацааны бас зардал мөнгийг чадах ятахаараа даван туулаад ингээ одоо бол бүх юм чинээндээ толж эхэлж байна л да. Тэнийг зохицуулах боломж бол заавал улсын төсвийн тодтол гэлгүйгээр сангийн яамнаас орон нутгийн иргэдийн төлөвчдийн хоролд эрхийг нь өгчих юм бол зардлуудын үлдэгдэл болон нэн шаардлагатай биш зардлуудыг одоо авахцамаар энэ одоо төсвийн тодтолыг хийх юм бол бас нэг хэсэгтээ явчих боломжууд байгаа маа. Тэмсээс энэ одоо төсвийн тодтолыг хийх боломжийг ойрын хугацаанд эрхийг нь орон нутгад өгөөч ээ гэсэн энэ одоо хүсэлтийг хэлж байна гэхдгэл. За хоёрт эрүүл мэндийн сайдаас өмнө одоо бид нар асуулга дээр яхад 4 сарын 15 гэхэд орон нутаг PCR аппаратаар хангагданаа гэсэн. Тэг өнөөдөр 5 сар гарах гэж байна. Одоо хэд хоногийн дотор одоо бүрэн хангагдах вэ гэсэн дараагийн асуултыг асууж байна. За вакцин яриад байдаг. Энэ орон нутаг ер нь одоо ерөнхий сайдын хувьд бол маскгүй зун, ковидгүй зун гэж ярьж байна. Вакцин яг одоо хэзээ хийж дуусгах юм бэ? Энийг одоо бүр хоног хугацаатай баримжаа авмаар байна. За дээр нь түрүүн саран гэрэл гүшүүн шилж энэ тайланг нэг яг хэзээ тавих юм бэ? Нэг таслуур болгоод. Ингэх юм бол одоо нэг аль аль нь хар сэр байхгүй нийгмийн бухимдлыг ч гэсэн одоо тайлах боломж байгаа. Яг улсын төсвөөс хэд гарч чад байгаа юм. Орон нутгууд төсвийн одоо зохицуулалт болон хандив мөнгөний их усүрээр хэдийг зарцуулч чад байгаа. За гадаадын дээд тусламжаар хэд орж ирчихэд байгаа. За энэ одоо гарсан зардлуудын хэдэн яг одоо хөрөнгө оруулалт болон бодит юм зарцуулагдсан. Хэдэн цалин цагаанд зарцуулагдсан. Ямар нь одоо ямар зүйл зарцуулагдсан гэдгийг нэг нэггүй бараг дохимл болгоод ч гэсэн тараачмаар байна шүү дээ. Тэгэд нуугаад ч байгаа юм шиг, нууцлаад ч байгаа юм шиг яг тэгээ ярьж байгаа дүнгууд нь хоорондоо зөрүүтэй. Шалгуурын сайд нэг зүйл ярина. Улсын онцгой комисс нэг зүйл ярина. Сангийн сайд, ерөнхий сайдын одоо ярьж байгаа дүнгууд хоорондоо зөрүүтэй байна. Тэгэхээр эдгээр зүйлийг нэг нэгтгэхэд энэ тайланг яг хизээ тавих вэ? Ийм дандаа хугацаатай зүйлүүдийг асуумаар байна. За дээр нь эх хурлын дарагт хандаж нэг зүйл хэлмээр байна. Энэ засгийн газрын цаг дээр ерөнхий сайд юу гэж орж ирэхгүй юм аа? Өмнөх ерөнхий сайдыг тамлигтахт нь олж харсан. Тэгээд одоо засгийн нэмэлт нэг минут дараагийнх гэж байхгүй нэмэлт нэг минут за нэмэлт нэг минут тэгээд засгийн газрын захтэр ерөнхий сайд орж ирж ямар тэгээд одоо энэ ерөнхий сайдын бодлогын асуудлууд дээр бид нар ярьмаар байгаа байхгүй тэгэхээр одоо ингээд ард энэ ажил хийдэг хүмүүсийг авчиад ингээд суулгачихдаг яг одоо бодлогын шийдвэрүүд гарангуут одоо энэ онцгой комиссын салбар хариуцсан хүмүүс бол яг үүдэд ажиллаж явах хэвэл тэгээд асуулганд хариулна тиймч бүлгийн хурал ийм ч байнгын хорооны хурал гэдэг ажил их боломжоор өдрийнх нь хамаг цагийг бараачдаг. Бидний асууж байгаа зүйл хариулт авахгүй зүйл бол улс орны хэмжээний яг одоо засгийн газрын бодлого шийдлийн асуудал байдаг учраас өмнөөс хойших одоо засгийн газрын цаг дээр мэдээлэл өгөх цаг дээр ерөнхий сайд өөрөө орж ирж юм уу? Энэ одоо сандыг тусгайлан хэлж байна. Тэгээд тэр хугацаатай асуултуудыг нэг хариулт авчиа гэж бодчих. За баярлалаа. Амар сайхан сайд, самын амар сайхан сайд. За вакциныг дахиад хариулъя. Улаанбаатар хотод 5-р сарын 8-ны өдөр гэхэд нийт хүн амын одоо Улаанбаатар хотын сая гаруй иргэдийнхээ 81-р тунг бүрэн хийж дууснаа. За 2-р тунг 55% та цаашлаад 6-р сарын 4 гэхэд Улаанбаатар хотод нийт хүн амаа бүрэн 1-2-р тунд вакцинж бол. За орон нутгад аймаг сумдуудад энэ 5-р сарын эхний 7 хоногт бүх аймаг орон нутг руу вакцинжуулалтын баг гарна. Вакцинжуулалт аймаг орон нутгийн эрүүл мэндийн салбарынхантай хамтарсан эрүүл мэндийн яамны бас одоо удирдлага удирдамж дор
хэцэнж уулт эрчимтэй явна. Ингээд 7 дугаар сарын 1-нд Монгол улс нийт хүн амаа 1-2 дугаар тунд бүрэн хамруулна гэсэн энэ төлөвлөгөө бүрэн хэрэгжих боломжтой. За 2 дугаарт нь санхүүгийн тайлан гэж. Санхүүгийн тайлан гадаа дотоодын зээл тусламж, хандив, за бараа эд материалын одоо мэдээллүүд хил тод нээлттэй байгаа. Энэ талаар бүр нэгдсэн мэдээллийг хийх бэлтгэл ажил хангаж байгаа. Одоо хэрвээ та бүхэн энэ COVID Монгол имэн гэж энэ сайт шинээр одоо нэгц үнсний байгууллага, шатар сайдын одоо бас удирдлаг доор усын онцгой комиссийн чиглэлээ энэ мэдээлэл дээр сайт дээр бол бүх одоо гадаадын зээл тусламж, дотоодын хандив, санхүү гэдэг ингээд бүх мэдээллүүд орж байгаа. Ийм Монгол сайт дээр байгаа. Ямар нэгэн нуусан хаасан зүйл байхгүй учраас эндээс та бүхэн бас мэдээллийг бүрэн авч болно шүү. Хэдэн дөврийг хин ямар улсаас хандуулсан, ямар ямар юмд зарцуулсан гэдэг мэдээллүүд бол бүгд нээлттэй байгаа. Гэхдээ албан ёсоор дахин мэдээллийг бас өгнө. За энэ хөл цайд 85. За Батсүр гишүүний асуултанд хариулъя. За би бас өмнө хэлжсэн танд энэ PCR аппарат үнэ өртөх нь эд бүрдлээрээ 288 сая төгрөгний байдаг. За бид нар одоогийн байдлаар 15 аймагт тавьсан. За нэмж 2 аймагт бол суурилуулсан байгаа. За дараагийн ээлжний юу бол энэ тодорхой бас нэг тусламж юугаар орж ирж тусламж болон хандив за мөн одоо донор байгууллагуудын зээл тусламжаар орж ирдэг. За энэ тусламжийн юм маань бас тодорхой биднээс шалтгааллахгүйгээр хугацаа ойлсон учраас энэ хугацаанд орж ирч чадаагүй байгаа. За энэ яг тодорхой өдр хугацааг бол биднэрт хэлээгүй байна. Тэгээ эрэхтэр нь би танд жич бичгээр үгэж бичгээр дамжуулж өгье.